Монгол Улсад уул уурхайн салбар өсч өгцөөд 100 жил болж байна. Mongolian Mining Week 2022 буюу Монголын уул уурхайн 7 хоног нэгдсэн үйл ажиллагаа уул уурхайн хүнд үйлдвэрийн яамнаас анх удаа зохион байгуулагдж байна. 2 жил үргэлжилсэн цар тахал дуусч Монгол Улсын экспортын хаалга нэгдсэн энэ цаг үед уул уурхайн салбарын нэгэн дээвэр дор цуглжээ. Нэгэн зууны турш улс орны эдийн засаг нийгмийн хөгжлийг нуруундаа үүрч ирсэн баялаг бүтээгч уул уурхайн салбар сүүлийн 10 жил уналтын үе нэрэд байна. Тэгвэл уул уурхайн салбарын хөгжлийг хязгаарлаж байгаа 3 хүчин зүйлийг нэрлэлээ. Ашигт малтмлын тусгай зөвшөөрөл зөөрсөн, хөрөнгө оруулагчдын итгэл алдарсан, нийгмийн эсэргүүцэлтэй мөн нүүр тулгаа. Эдгээрийг өөрчлөлгүйгээр уул уурхайн салбарын хөгжил алхам урагшлахгүй гэж уул уурхайн салбарынхан оншоо тодорхойлжээ. Гадны хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргийх хэрэгтэй. Гадны хөрөнгө оруулагчид Монголд орж ирээд зөв уул уурхай явуулах энд одоо итгэлийг сэргийх хэрэгтэй. Нүүнс шиг 2-3 дараахтай асуудлаар ярчаад болчдөг гэсэн энэ уур амьсгал байж болохгүй. Иргэд рүүгээ хандсан, тухайн орон нутгаар рүүгээ хандсан. Жишээлбэл одоо Эрдэнэт одоо юу гэдэг нь те налах дархан шиг одоо тийм одоо бүтээн байгуулалтуудыг бий болгосон. Ганцхан хөрөнгө араас явдаг биш. Ийм уул уурхай бид одоо тууштай дэмжинэ. Уул уурхайн салбарын хөрөнгө оруулалтын үр өгөөж багадаа 10-20 жилийн дараа гардаг. Гэтэл Монголын засгийн газруудын дундаж засаглах хугацаа 1.7 жил байсан. Салбарын сайд бүр гарч ирээд өөр бодлого хэрэгжүүлдгээс үндсэндээ гадаадын хөрөнгө оруулагчид үргэжээ. Төрийн бодлогын төвшөнд уул уурхайн салбарын хөрөнгө оруулалтыг нэг цонхоор харж чадаагүй алдаага засах шаардлагатай гэдэг дээр талууд санал нэг байна. Монгол улсын нийт газар нутгийн 76% нь ямар нэгэн тусгай зөвшөөрөл олох боломжгүй талбай байдаг. Өнөөдөр нийт газар нутгийн 3.8% нь ашиглалтын болон хайгуулын тусгай зөвшөөрлийг олгожээ. Үүнээс 1% нь олборлолт явуулж байна. Үнийг нэмэгдүүлэх шаардлагатай. Дөнгөж одоо 1% ч хүрэхгүй газар нутаг дээр ашиг малтмлын олборлолт явагдаж байна. За тэгсэн хідээч энэ бол манай дотоодын нэр төлөвийн 25%, манай аж үйлдвэрлэлийн 60%. За дээрэс нь нэмээд манай гадаад экспортоос орж байгаа орлогын 94% бүрдүүлж байгаа ийм том салбар аа. Бид нар энэ салбарыг жоохон дэмжиж өгчих юм бол үнээс илүү потенциал бидэнд бас байгаа гэдэг энэ хөрөнгө цолорс энэ олон бизнес эрхлэгчид ч гэсэн харуулж байгаа гэсэн. Тийм учраас бид нар Эрдэнэт шиг 2-3 ордтой, Оюутгаа шиг 2-3 ордтой байх юм бол өнөөдөр бидэнд энэ боломж болцоог бол гаргаж өгнө. Тийм учраас биднес юу их хэвээ хайгуул, олборлолт, боловсруулалт, борлуулалт, хуваарлалт гэсэн зарчмаар байгалийн баялаг өнөөдөр Монгол хүний карманд, Монгол хүний дансанд орж байгаа хэрэг. Энийний дагуу бол одоо манай салбар бол бид нар хууль эрх зүйн орчин бодлого тодорхойлоод ингээд явж байгаа шүү дээ. Уул уурхайн салбарт нийгмийн эсэргүүцэл нэг том сорилт болоод байна. Гадаадын хөрөнгө оруулагч бүс нутгийн малчин хоёр нэг нэгнөө үздэггүй. Энэ үйл ойлголцлыг засахгүйгээр хөрөнгө оруулалтыг Монгол улс татаж чадахгүй. Уул уурхайн салбарын хөрөнгө оруулагчдыг нийгмийн дайсан болгодог бүлэг улс төрчид бий. Угтаавал хөрөнгө оруулагч малчин хоёрын дунд төр гүр болж ойлголцуулах ёстой. Энэ ажлаа төр хийж чадахгүй байгааг судлаачид шүмжиллээ. Хөрөнгө оруулмаар байгаа хөрөнгө оруулагчид ямар ч буруу байхгүй, тэрний зөв. А нутгтай хайтайхан амьдмаар байгаа малчинд ямар ч буруу байхгүй, тэрний зөв байхгүй юу? Тэгэхээр энэ хоёрыг уулзуулах ёстой байхгүй юу? Уулзуулдаг аргууд нь дэлхийд даяар гарцсан байна. Тэрийг авчраад хийчих хэрэгтэй. Орчин үеийн технологиор дижитал мэдээллийг бэлтгээд энэ Монголын газар нутгийн хаана юу байгаа, ус нь хаана байгаа, газрын баялаг нь хаана байгаа те. Яг одоо тэр гоё газар тариалан тэрбум мод тарих боломжтой бүс нутгийн хаана байгаа гэх мэтчлэн ингээд ийм юмнуудаа тодорхойлоод тэгээ хэлэх хэрэгтэй. Цар тахал ард үлдэж Монгол улсын экспортын хаалга нэгдэжээ. Энэ жил 8.2 сая тонн үрс экспортлно. Үнээс 6 сая тонн буюу 67% гүйцэтгэлтэй байна. 2022 онд төлөвлөгөөгөө 112% давуулан биелүүлнэ гэж Эрдэнэс таван толгой компани мэдээллээ. За 9, 10, 11, 12 сар маань энэ хэмжээгээрээ экспортын эрчим уухгүй байгаа тохиолдолд бид бол энэ өнөөдрийн төлөвлөгөөг 112% буюу 12% илүү давуулан биелүүлэх боломжтой. Нөгөө талаас үнийн таатай байдал нөлөөлж байгаа учраас Эрдэнэс таван толгой 2022 оны хувьд бол одоо амжилт за үр ашиг өндөр одоо бүтээмжтэйгээр энэ жилийг өдөх бол боломжтой гэж харж байгаа. Эцэст нь дэлхийн тахын уул уурхайн салбар хөвсөн өөрчлөгдөж шин төрлүүд бий болж байна. Хуучин Монгол улсыг хардаг байсан хөрөнгө оруулагчдын сэтгэлгээ огт өөр болсон. Тиймээс шин бүтэц үүнийг мэдэрч дараагийн 100 жилийн эхлэлийг зөв
явах шаардлага уул уурхайн салбарын хувьд сорилт тулаад байна.